орчлонгийн тоосыг хүч тээхэн хөдлөгчхөөд хорвоогийн хүрдийг зөвөр нь эргүүлчихэд тэр тээх хол тэнгэрийн орн луу одмит тодлоо. Хорвоо өөрөө уудамч хэлээ дэндүү давчуухан санагдах юм. Оргил уул өндөрч хэлээ нам хаан санагдана. Хүний төлөө төрсөн хүнгэлтэй хүн чанартай нүгүүлэгдэн. Хөрстийн хорвоод үрээн үлдээсэн аавын орон зай эзгвэрнэ. Ханийн дэрэгдэх хайлан асарх түшиг эзгвэрлээ. Хамгаас хайрт анд нөхөд ахан дүүсэн бусдын төлөө гисээр буурай жимжилгүй явсныг тэн санам турсан суу. Баяр гуниг хослон байдаг хорвоод баяр тайч гэлгүй явсныг тэн бодон хеди гомдогч гэлээ бурхны оронд ухаан дутан буцаагаад авсан болтой гэж сэтгэлэн дэвтэн. Ээжийнхэн ингэрт эрхлэхээр энэ орчлонд пүрв гаргийн өдөр гэрийнхэн гэрэл болон мэндэлсэн бяцхан залуу 44 жилийн дараа мэндэлсэн гарагтан эргэн одлоо. Өөрөөсөө харамлан өвлгийн дээдийг бусдад түгээдэг, өөрийнхөө хэрэглэхийг өрөөлд тараадаг, өртөө юм үгэлтэй өөрийн бүхнээ сэтгэлтэйгэн хамт бусдын өмнө дэлгдэг байжээ. Сүүгээр амлсан болоод сэтгэлэн цагаахан юм. Сэрээд харахад үнэрлэх ээжтэй болохоор амьдралын сайхныг хардаг байжээ. Эвэлийн харилсан бусдын ингэрт жаахнараан байсан эргээд үрийн ав болсон. Үрстэй үрэн болоод бидэнд эргэн ирээрээ. Ижи тэнгэр ханийн жаргал үрийн түшиг эргэн ирэх өдрийг хүлээн. Итгэл танд эвэлт наран дурх бүхэн эрэх замын тэн гээг болно. Эрэнтэй барантай хорвогийн эгэл өдрүүдийг хамтдаа туулсан. Аав ээжийн эрхэм хүү, гэргийнхэн халамжит хань, үрсийнхэн бахархал, нөхдийнхөн итгэлт анд, ахан дүүсийнхэн төшөг тулгуур нь байсаар ирсэн таны минь орон зай, бид бүгдийн зүрх сэтгэлд үүр дүмд орших болсон. Я сингена мне. Уна. А уна.